Би. Наана хэрэггүй. Чи сая юм сонссон уу? Юу? Юу? Аа, хэрэггүй. За, таны овог нэр? Жамблын Хорлоо. Мэргэжил. Хөгжимч. Хүүхдүүдийг хэдэн цагийн үед алга болсон гэдэг вэ? Ойролцоогоор 7 8 цагийн үед санаж байна. Алга болохдоо өмсөж байсан хувцас. Яагаад өнөөдөр л дөнгөж мэдэгдэж байгаа юм бэ? Үгүй, хэзээ мэдэгдэж байгаа нь тийм чухал юм уу? Хамгийн гол нь чинь бид хоёр үр хүүхдээ олж хамт баймаар шүү дээ. Ер нь бол мөнгө төгрөгийн тал дээр бол санаа зоволтгүй. Би ч эр хүн, та ч эр хүн. Уучлаарай. Энэ ураг зөндөө олон хүнд ингэж хэлсэн байх аа. Тэдний дотор эмэгтэйчүүд нэлээ их хувийг эзэлж байгаа тий. Тийм биз дээ. Гэхдээ би нөхрийнхөө мөнгөнд болж суугаагүй л дээ. Тийм ээ? Энэ асуудал энэ хэрэгт ямар хамаатай юм бэ? Хамаагүй. Хамаагүй. Энэ Хоол чинь ямар амттай. Дажгүй. Дажгүй, дажгүй. Тийм байх. Дажгүй байх. Чи надад нэг юм хэлэх гээд байна даа. Би чамд юм хэлэхгүй. Харин би гарч хүүгээ хайна. Хар шөнө хаана гэж хайх вэ? Мэдэхгүй. Ямар ч л байсан гаръя. Хоёулаа нэг хэсэгтээ тусдаа амьдаръя. Хүүхдээ хайж олоогүй гээд ингэж байгаа юм уу? Хм? Хүүхдээс болоогүй л дээ. Тэгээд яагаад байгаа юм бэ? Юу болохоо байчхаад байгаа юм? Чи ойлгохгүй л дээ. Юу ойлгохгүй гэдэг юм бэ? А? Чи надад юу хэлэх гээд юу ойлгуулах гээд байгаа юм бэ? Ойлгосон, ойлгоогүй. Тайвшрал. Тийш та. Надаас гараав. Би өөр хүнтэй болсон. Хэзээ нэгэн цагт чамайг энэ хаалгаар орж ирнэ гэж би мэдчихсэн юм аа. Энэ гэр чинь хүн байхгүй юм уу? Байхгүй, байхгүй. Тэгээд би одоо энэ нэг ингэж авч явж хөргөж явах юм.